Ази Европын эдийн төвчний 12 дахь улсалт Бельгийн нийслэл Брюссель хотноос эхэллээ. Нийт 51 улс орны төр засгийн тэргүүнээр Европын нийслэл чуулж байгаа юм байна. Хоёр төвийн хамтын ажиллагаа тулгумтж байгаа асуудлуудын татар авч хилцэж байна. За энэ тухай мэдээлэл манал үзшийн орчуулагч редактор Марл Маркне. Ази Европын дээд хэмжээний 12 дугаар уулзалтад оролцож байгаа Монгол улсын ерөнхийлөгч Баттулгад Унгар улсын ерөнхийсэд Виктор Орбан бараалхлаа. Уулзалтын эхэнд Монгол улсын ерөнхийлөгч Баттулг өнгөрсөн жил Будапештэд уулзахад ярилцсан ажлууд ахицтай байгаа гонцлоод биокомбинатыг шинжилгээд тус улсын хамтын ажиллагаа ихээхэн дэмжлэг болж байгааг талархлаа илэрхийллээ. Мөн тус улстай хамтран Монголд кино үйлдвэр байгуулах, шинэ эко хот байгуулах, тэр дундаа хотын усны хангамжийн чиглэлээр хамтрах, Атилла хааны музей байгуулахад хамтрах гэх мэт цөөнгийн асуудлаар санал тавьж ярилцсан юм. Мөн Монголын хөлбөмбөгийн хөгжлийг дэмжиж, залуу үеийн төлөвшөлд ихээхэн хувь нэмэр оруулж байгааг талархлаа илэрхийллээ. Унгарын ерөнхийсэд Виктор Орбан Монгол улсаас 200 оюутныг тэтгэлгээр өөрийн улстаа сургаж байгаагаа дурдаад энэ тоог цаашид нэмэгдүүлэхэд анхаарахаа илэрхийлсэн юм. Мөн шинэ хот байгуулах тухайн асуудлыг ирэх сард Унгар улсад болох засгийн газар хоорондын комиссийн хурлын үеэр дахин ярилцаж тодорхой мэдээлэл авахыг хүслээ. Энэхүү уулзалтын дараа Монгол улсын ерөнхийлөгч Баттулг Норвегийн хаант улсын ерөнхийсэд Эрна Сольбергийг хүлээн авчулслаа. Ерөнхийлөгч Баттулг Норвегийн баялагын сангийн талаар ихээхэн сонирхож, тус улсын баялагын сангийн туршлага, үйл ажиллагааг судалж, Монгол улсад хэрэгжүүлэх боломж байгаа эсэх талаар асууж тодруулсан юм. Харин тодорхой зарим салбарт Норвегийн технологийг нэвтрүүлэх боломж байгаа, тэр дундаа хөдөө аж ахуйн гаралтай түүхий дээр бүтээгдэхүүн үйлдвэрлэж, олон улсын зах зээл нийлүүлэх боломж байгаа гэж үзэж байгаагаа Монгол улсын ерөнхийлөгч Баттулг хэллээ. Мөн тус улстай боловсролын салбарт хамтрах, тэднээс мэрэгжлийн боловсрол эзэмшүүлэх туршлага судалж, өөрийн орондоо хэрэгжүүлэх сонирхолтой байгаагаа илэрхийлсэн юм. Норвегийн хаант улсын ерөнхийсэд Эрна Сольбергийн хувьд улс орны хөгжилд сайн инженерээс гадна сайн мэрэгжлийн боловсрол олгохын чухлыг онцлон ихтэй сургуулиудаа нэгтгэх замаар эдүүгээ улсынхаа хэмжээнд 9 их сургуультай болсон хэмээн сонирхууллаа. Мөн Норвегийн баялагын сан хэрхэн ажилладаг талаар танилцуулж, энэ чиглэлийн туршлагаа хуваалцахад бэлэн байгаагаа илэрхийлжээ. Бельги улсын Брюссель хотноо болж байгаа Ази Европын дээд хэмжээний 12 дугаар уулзалтад оролцож байгаа Монгол улсын ерөнхийлөгч Баттулг өчигдөр Ази Европын дээд хэмжээний 12 дугаар уулзалтын 1-р нэгдсэн хуралдаанд оролцож бэлтгэл тавилаа. Салбар хуралдаануудад оролцсоныхаа дараа Монгол улсын ерөнхийлөгч Баттулг АСЭМ-ийн зочид төлөөлөгчдөд дурсгалын зураг татуулсан байна.